Тэр умаараа алдсан асгасан юм ярьдаг. Тэгээд торгууль нь 10 20 сая төгрөг гээд. Жишээ бол олон бий. Тэгээд ерөн зүгээр энэ шүүхийн цааштай энэ системийг л шинжлэх реформ хийх энэ алхмууд хийж эхэлж байгаа юм байна гэж ингэж ойлгож байгаа. Энэ зөв энэ хоёр сайд. Ер нь цааштайгаа жишээлбэл бид нар одоо энэ дагансан шүүхүүд бий болгож за ялангуяа энэ одоо гэрээ хэлтцээтэй иргэний хэрэг дээр бол ялангуяа энэ бизнесийн гэрээ хэлтцээ холбоотой дээр бол бас нарийн мэргэссэн шүүгчд үлдүүлэх шаардлагатай байдаг юм шиг үлээ. За дээрэс нь одоо энэ хэрэгүүд бол одоо овоорчсон ард хүмүүс бол одоо ард иргэд бол энэ хэрэг нь удаж байгаа. Энд бол их хүндэг учраас бол энэ шүүгчд маань тооны хувьд бол ер нь бас аргагүй цөөдөд байгаа юм тал байдаг баг. Тэгэхээр бол энэ дээр бол сан алхам алхмаар одоо шүүгчдийн тоог нэмэх за цаашлаад энэ чиглэл чиглэлээрээ мэрэгших энэ чиглэл рүү нь бол одоо харж хандаж ажиллаж байгаа бох гэж үзэж байна. За ер нь ингээд цаашлаад энэ авлигын хэрэг гэдэг асуудал бол өөрөө одоо санхүүгийн нарийн одоо мэдлэг шаардлагатай. За нарийн арга одоо баригдах хүнд бол одоо ялангуяа авлига авч байгаа нөхдүүд бол одоо санхүүгийн янз бүрийн арга хэрэгсэл хэрэгэлдэг тийм ээ. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо хангалттай мэрэгссэн ийм шүүгч байдаг юм уу? Манай хангалттай юуны тал дээр бол нэгдүгээр нэг ийм асуулт байна. За хоёр дахь нь бол бүр яг тодорхой асуулт. Хөдөө орон нутгийн одоо анхан шатны шүүхүүдэд жоохон цөөлн тоо яригдчихж байгаа юм байна. Одоо баг 30-д шүүх цөөлөх юм уу? Тэгээ энэ газар зүйн байрал ийм хувьд бол одоо энэ алслагдсан хөдөө орон нутгад харьяалагддаг энэ шүүхүүдийн байршил газар орон нутгийнхаа хэмжээнээс за зам одоо төв замынхаа байрал тэрийг харж бодолцож байгаа юу гэж ингээдгээд энэ ялангуяа манай Савхан аймаг бол одоо их газар нутгад томтой. Тэгээ энэ дээр бол энэ сум дундын одоо шүүх за тэгээ анх шатны ялангуяа шүүхүүдийн байрал бол их бас газар нутгийнхаа хэмжээтэй бас хинжээг нь харгалзаж үзэж бас тавхан тогтоож байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр одоогор яг Завхан аймагт байрлаж байгаа шүүхүүд төр яа өөрчлөлтүүд гарч байгаа юм дээр та нар тодорхой хариулт өгөх үү энэ ажлын хэсгээс? За ийм л асуулт байна. За ажлын хэсгийн хариулах уу? За шүүх өрхөө зүйлийн дараа гэрэн чинд орж юм чимэг 80 тэмэг 81. За бизнесийн хэрэг маргааныг цэрэн банцаг гишүүний асуултанд хариулъя. Бизнесийн гэрээ хэлцлийг шийдэх хэрэг удаашрдаг, оордог байдлаар арилгах уу гэсэн асуулт ихнийг тавьж байна. За ер нь нийслэлийн хэмжээнд бол хэлбэр ажиллагааны шүүх маань өөрө иргэний эрүүгийн гэсэн одоо харьяалалтай байгаа. За иргэний хэрэг нь бол 11 сая төгрөг хүртэлийн үнийн дүнтэй хэрэгүүдээ хэлбэр ажиллагааны шүүх дээрээ одоо шийддэг бай. За тэгвэл нийслэлийн одоо иргэний хэргийн шүүхүүдийн маань ачаал нь 50% буураа явчихаар бизнесийн гэрээ хэлтсүүд бусад шүүхүүд дээр ачаал багасаад ингээд шийдэх бүрэн боломжтой гэж бидэд харж байгаа. Эх 10 жил шүүхүүд одоо хэрэгжүүлэх юм бодлогын баримтчиг улсын хурд өргөн барьсан байгаа. За энэ дээр бол ер нь шүүхийг цаашид дагнуулын мэрэгшүүлэх гэсэн юм бодлогод орж ирж байгаа. Тэгэхээр цаашаага бас дагнсан мэрэгссэн юм шүүхүүд бас байгуулах юм бүрэн боломжтой болох байх. За Завхан аймгийн шүүхийн тухайд зүгээр зохион байгуулалтын хувьд одоо ингээд нэг байшин дотор одоо эрүүгийн хэргийн анхан шатны шүүх, иргэний хэргийн анхан шатны шүүх, заргааны хэргийн анхан шатны шүүх гэдээ ингээд олон шүүх олон нэртэй нэг шүүхэл юг нь ажиллаад байгаа юм. Тэгэхээр иргэнд ойлгомжтой байх үднээс илүү зохион байгуулалтны илүү хялбар болгож иргэнд бол эрүү иргэний ердийн шүүх за дотор танхимын зохион байгуулалтаар байх ийм зохион байгуулалтыг бид нар зөвшөөрч оруулж ирсэн байгаа. Тэгээ энэ талаар бас ажлын хэсэг дээр ярих бах. Тоо ямар нэгэн байдлаар бол шүүх нь өөрчлөгдсөн, байршил өөрчлөгдсөн зүйл бол байхгүй. Тэгээ тосон цэнгэлд өөрчлөлт байхгүй. Тэгээ хэвэр байгаа. Бага яг хэвэр байгаа. За бөхчлөөний бүрд төрж гүшүү. Алаваа нгаслаа. Сандгийн бэр тгш нгаслаа. Одоо стандгийн гамбат тгш нгаслаа. Одонгийн цогт тгш нгаслаа.